За тэгэхээр тэмхэ би бас сенсацийн төрүүлэх асуулт ирсэн. Маш олон үзэгчид ерөөсө асуугаач гэдэг ер нь шалааддаг. Тэгэхээр энэ клипер дамжуулаад продакшнер дамжуулаад бас энэ бас нэгдэж ерөнхийдөө мэдгэж байгаа бах тийм ээ. Тэгэхээр Наран Солонго бас та хоёрыг салчлаа. Энэ хоёр саллаа гэсэн шуугаан сенсацид гараалсэн тийм ээ. Бас энэ тал дээр За яг энэ хүмүүсийн чинь ингээд өөрсдөө мэддэг бахт өглөө бас өөрөө үзэхээр салгацсан байх юм, нийлүүлсэн байх юм, эсвэл бүр бүл нэмж байгаа болгоцсон байх юм чинь тийм бас янз янзаар л одоо чи ер нь энэ мэдээлэл технологич бас ингэж гой хөгжөөд ирэхлээр бас эргээд бидэрт аягүй сюрприз ирдэг болчихд юм ба шүү дээ. Чи өглөө босонгууд сюрприз өрөөл тийм ерөөсөө хүн уцтаал манай хамаатны ах хүртэл уцтаал мэд хаагур байна гэлтийг л ажилдаа гадуур явж няас ах гэсэн. Та хоёр зүгээр өглөө аягүй сэрос ярихгүй гайха яасан байх ёстой та хоёрыг чи салцсан гэж чамаг чи ээжийнтэй хувцун дор аваад очисон гэж юм чи тэгээ ингээл эргээд эн чин надад бас аягүй тийм сюрприз болж байна л да. Тэгээ яхаа би иймэрхүү зүйл мэдээл яхаа янз бүрийн ташаа мэдээл янз янз зүйл юм байдаг. Гэхдээ яхаа энийгээ дагаад битэрчсэн нэ тэгээ тэр бас хүлэн зөвшөөрөд ойлгохдаг болцсон бас цаг үе болчиход байна л да. Тэр утгаараа энэ бол одоо ор үнцлэх мэдээлэлээ одоо яг өнөөдөр ингээд хамт битэр ажиллая гэж явж байна. Өглөө хамт гэрээсээ гараад өрөөд ирсэн. Тэр бол хотлаа. Тэгээд бас одоо чи X-Dus Productions гарсан бас сенсац болчиход байна тийм ээ. А хамтлагийнхаа маргалтаад за тэгэл зарим сайт дээр Аглогийн ав тараас нь л гэх юм тийм ээ. Тэгээд бас энэ талаар бас асууч. Тийм тэгэхээр энэ бас гадуур ингээд бас нэг мэдээлэл яваад байна лээ. Бас бид нар бас харна шүү дээ. Бид нар чинь бас хүн юм чинь хойно. Тэгэхээр энэ дээр бас бидний мэдээлэл бас ингээд бас хэлж байгаа маа хүмүүст ойлгуулж байгаа. Энэ юу утгатай гэхээр бид нар бас залуу уран бүтээлч, залуучууд тийм үү. Бид нар өөрсдийнх нь хүчийг үзмээс бас санагдаж шүү дээ. Хүн чинь бас яг хаа тэгэл бид нар хоорондоо ярилцсан хэдүүлээ ер нь өөрсдийнх нь хүчийг үзээд алдвал яадаг юм те. Өөрсдийн гэсэн нэг хүлэг онгоц жолоодод үзвэл яадаг юм гэдэг бид нар ийм эв санааны үндсэн дээрээс хамтлагийнхаа агч нарт хэлсэн. За унаа хаклах байхдаа хэлсэн. Тэгээд хэл хэлэхдээ бид чинь сая сүүлийн тоглолт бүр эхлээд удааг багт бидээ тэлсэн тэ энэ тоглолтоо дуусгаад ингээд дүүнэрт нэг юм санаа байна гэж хэлсэн. Тэгэхэд ах нар маань хүлээж аваа тэ. За миний дүүнэр үнэхээр ингэж хийдэж байгаа бол тэ. Миний дүүнэр цаашдаа ийм зүйлийг анхаарах хэрэгтэй. Хамгийн гол нь та нарыг ив амьдтай байх хэрэгтэй. Ухаантай байх хэрэгтэй. Уран бүтээлчин чанартай байх хэрэгтэй. Өнөөдөр эн чинь бол ерөөсөө амьдралын нэг хэвшил. Шуу өдөө урахаар үр орхиод нисдэгтэй адил. Ээж аав нь хүүхдээ том болохоор хүүхдээ тусдаа гаргадаг та энэ адилхан та нар маань том болсон юм байна аа. Та нар маань бас эрийн цэнт төрсэн юм байна. Тэгэлгүй яах вэ? Ах нар нь тусал дэмжих юм юу байна гэхэл хэмжил бидний хооронд бол ямар ч тэр сайтн дээр бичээд байгаа шиг тийм бол байхгүй. Бид нар чинь яг өчнөө олон жил хамт нэг дор сайхан ажилласан ах дүүнэр. Магадгүй тэр улсуудын ахч нарынхаа буйнаар бид нар чи өдий зэрэгтэй явж байгаа уран бүтээлчд юу гэж тийм байх вэ? Үргэлж бид нар ах нарыгаа ихч нарыгаа шүтэж явдаг ийм улсууд. Тэгэхээр тэр улсуудаа үргэлж бас баярлаа гэж хэлж явдаг. Тэр улсуудаас үлгэр жишээ авдаг. Одоо ч ингэ шинэ үйл ажил дээр ирсэн бид нар хэрвээ энэ уран бүтээл дээр манай ахч нар байсан бол за нэг иймэрхүү хэлэх байсан багтаа гэж бид нар хоорондоо ярилцсаж тэндээс бас санаа авч жишээ авч те тэдрээс суралцаж ингэж байгаа штэ. А төрөөс хэлжүүлээд өглөө асууд ирэхэд сюрприз байдаг болсон байна гэл те. Ер нь шар мэдээлэл төр хэрхэн хандчихэ. Сүүлийн үед бол энэ шар мэдээлэл бол их хүчээ аваад л үнэн худлаа мэддэггүй ингээл яваалаа. Комент гэж бас нэг айхтар юм байна. Тий, ер нь бол яг би бол энэ байх ёстой зүйл гэж бодож байна. Тэртээ түрүү дэлхийн нийтрээ хэвэл мэдээлэл угаасаа дэлхийн нэр дээр мэдээлэл 900 чинь хүмүүс интернет гэдэг зүйлийн буйнаар олон юм үзэж харж байна. Олон сайхан мэдээлэл авч байна те. Тэгэхээр нэг утгаараа эн чинь бол бас л угаасаа амьдрал байх ёстой зүйл байх байж байгаа гэж би бол одоо бодож байна. За тэгэхээр янз янзын мэдээ шар хөвлийн тал дээр бол энэ бол байх ёстой зүйл. Магадгүй хүн сайнаар бичигдэн муугаар бичигдэн энэ сайнаар бичигдээд муулуулаад янз бүр болж байна гэдэг чинь л тухайн хүн бас нэг амьд байгаа гэж шинж гэж бол бид нар боддөг шүү дээ. Тэгээд тийм яг түр комент момент дээр бол одоо айхтар сэтгэл байна шүү дээ бас тий. Одоо хараалын үг мөг юу гэдэг зөндөө юм байдаг. Гэхдээ тэр болгоны бид нар бол өөрсдөө ингэ уран бүтээлч хүн хүлээгээл аавна. Яг хүм муулууд сайлуулах хэрэгтэй. Хамгийн гол нь уран бүтээлч хүн дандаа магтуулж болохгүй шүү дээ. Тэгээд бас уран бүтээлч хүн дандаа бас бүх юм зөв хийнэ гэж байхгүй. Зарим зүйл дээр алдна оо. Янз бүрийн юм. Хүн юу амьдралдаа янз бүрэл алдаа оно байдаг. Тэр болгоны аль болохны зохицуулаад яах их талаас нь боддог шүү дээ. Тэр утгаараа яг комментуудыг бол тэгж нэг тийм айхтар хүн дээр тусгаж авдаг ч юм уу тэгж боддгүй. А гэхдээ хүн бас нэг урмаар амьдран тий. Ялангуяа уран бүтээлч хүн
үзэгчийн урам, үзэгчийн алга ташилтаар ихгүй урам авдаг. Энийг бас үзэгчд манаас ойлгож байгаасай гэж бас хувьсаа хэлий.